За орж ирж байгаа хуулийн төслийг дэмжиж байгаа. Бас ажил хийх гээд хурдтай бас зөргөттэй зүтгэж байгаа. Энэ хүмүүсийг шүүмжлэхгүй аль болох бололцоо оломжоор дэмжинэ. Гэр хорооллыг орон сууцчлах гарцаа авахгүй хийх ёстой. Бид нар утаа шидэх гэж утаагуу зуух, шахмал түлш, утаагуу түлш гэжгээд одоо 20 жил ослцоо. Ерөөсөл одоо орон сууцчлуулж ийж гэр хорооллыг агарын бохирдол утаанаас салгана, орон сууцчлуулж ийж тэр хөрсний бохирдол жорлонгоос салгана. Энэ орон сууц нь харин одоо нийтийн баг хуу, амны баг хуу гэдэгт бас нэлээд бодох хэрэгтэй байна. Энийг бас хуулийг нөхцөл хилцэхэд бас нэлээд саналаа хэлнэ. За Улаанбаатар хотын түгжрэлийг бууруулах сая одоо бас ярьж байгаа. Ховдоос Улаанбаатар руу нэг цаг 40 минут нисч ирдэг. Чингис хаан эсх бодлоос Улаанбаатар хотын төв ортол гэртээ эртэл 2 цаг гаруй явдаг. Заримдаа 4 цаг явдаг. Ийм бод байгаа шүү дээ. За үүнд одоо бас манай зам тээврийн салбарынхан бас тодорхой хувь нэмрээ оруулж байгаа бас түгжрэлд. Иргэний эсхийн ерхий газар МЯТ, Буян тухайн эсх буудал, Чингис хаан эсх буудал гэд 2000 орчим хүн одоо өглөө болгон өдөр ажилдаа Улаанбаатар хотын төвөөс явдаг. Орой болгон ажил тараад гэрлүүгээ ирдэг. Бас л замын төвч хувь нэмрээ оруулдаг. Өөрсдөө бас ажил амьдралынхаа тодорхой цагийг энэ зарцуулдаг. Уул нүүнийг шийтчээгээд Буян тухайн одоо эсх буудал орчимд тийм Буян тухайн дүүрэг гэж одоо ярих уу? Тэнд одоо нэг 6 га газар дээр МЯТ-ийн одоо эзэнгүү болсон балгас болоод нуртсан аахлагдсан агуулах дээр тээвэрч хатхан барья. Тэнд 1500 орчим айлын орон сууц барья. А тэр айлд амьдгаа иргэдийнхээ хүүхдгийг сурах сургуулийг нь барья, цэцэрлэгийг нь барья, эмнэлгийг нь барья. За мөн одоо үүнийг дагаад Улаанбаатар хотод бас төвлөрлийг бууруулах хүрээнд манай зам тээврийн салбарын одоо аж ахуй нэгж байгууллагууд байж байгаа. Монголын төмөр зам, 5-7 төмөр зам, автер үндэсний төв, зам тээврийн хөгжлийн төв, галтрын хөдөлгөөний зохицуулалт нэгдсэн төвгээд энэ олон байгууллага офиск уу. Дандаа төрөөсийн байранд байдаг. Эдгээр офиск тэнд нь орчжээ. А тэндээ үндсэндээ хүүхдүүд нь сургуультай явждаг, цэцэрлэгтэй явждаг. А аав ээжтэн нь ажилдаа гэрээсээ гараад ажилдаа явждаг. Өөрөөр хэлэх юм бол тийм тэндээ амьдэрчдэг гэсэн хотхон. Ажиллах, амьдрах, одоо амрах тийм үү? Амрах одоо гэх юм бол нөгөө спорт цогцлбор эрүүл мэндийнтэй худалдаа үйлчлэгээ, гоан зэрэстран, дэлгүүр бүгдийн нэг дор нь хийгдэгч. Ерөөсөө тэр хотхоноосоо гарахгүйгээр тэндээ ажиллаад, амьдраад, мураад байх юм одоо орчин нөхцөлийг бүрдүүлэх гэж зүтгэдэг юм л та. Харамсалтай нь зарим нэг одоо хүмүүс зарим нэг байгууллагаас гацаагаад одоо зөвшөөрлөх гудаж байгаа. Энэ бодлого маань одоо яагаад удаад байгаа юм бол одоо энийг та дэмжих үү, энэ зөв буруу юу? Ингэчих юм бол одоо 2000 орчим одоо юм уу? Машин одоо өдрө болгон наас цаас явха болох нь. За Улаанбаатар хотын төвд одоо төгжирч байгаа н олон байгууллагуудаас Улаанбаатартын зах руу гарах нэ. А тэгвэл тэндээ тийм ажиллах, амьдрах, амрах, сурах бүх орныг дор хийчихье. Түр үйлээ шүү дээ. Худалдаа үйлээ тийм худалдаа үйлчлэгийн хамттай байна. Спорт цогцлон хамттай бай. Хоол нь хамттай бай. Сургууль цэцэрлэгийн хамттай бай. Офис нь хажууд нь байж, гэр нь хамттай байж, сургууль цэцэрлэгийн байж. Нэг ийм юм дэвшүүлээд байгаа цогцоор нь бүх юмыг. Тэ энийг та дэмжих үү одоо энийг ийм бодлого явуулахга бид нар бас оролдоод ингээд тодорхой бас манай зам тээврийн яамныхан бас ажиллаад байгаа. Энэ одоо буруу юу зөв үү бас. А зөв бол одоо бид энэ жоохон зөргөттэй хурдтай явмаар байна. А буруу гэж бодож байгаа бол тийм үү. Ямар байгаа тийм. Буян тухайд шүү дээ одоо. Бөөр тэр одоо хаавасан. Буян тухайд энгийн цааталт. Энийг та хариулж өгөөч. За, бямц зөвтгшнээс алтанд Нямбаатар дараа хариулъя. Ажлын хэсэг 85 дугаар. А баярлалаа. Би бас та бүхнийг нэг дэлгэцэнд анхаарлаа хандуулахыг хүсэж байгаа. Энэ хуулийн маань хамгийн том концепт бол утааг хэрхэн ааж бид нар бууруулах вэ гэдэг. За энэ дэлгэцэн дээр та бүхний харж байгаагаар бол яг нүүрс хүчлийн хий хамгийн их одоо бусад одоо агарын бохирдлыг үүсгэж байгаа хоёр голомт бол Баян Өшөө толгойд орчим. За нөгөөх нь одоо долоон буудлаас урагшаа хайлаас Чингэлтэй. За энэ Динжин мянга орчим гэсэн ийм хоёр том голомт байгаа. За тэрний доод талд ийм улаан тойргоор дугуулсан нь юу байгаа? Одоо энэ нөгөө их тойруу доторх автомашины төвжрэлтэй хэсэгт хамгийн хүнд хортой элемент буюу азотын давхар эслэгдэг ийм одоо хими хортой бодис ялгардаг ийм багмаа. Тэгэхээр бид нар энэ гэр хороолыг орон сууцчлуулах төлөвөө энэ хуулиудаар ямар эрхийг авах гэж байгаа нэхэр дараагийн слайдууд дээр би таарвал. За энэ слайд. Энэ ихний тэр зурагт үзүүлж байгаа 158 га тэр одоогийн байдлаар 2000 айл өрөх байгаа. 2000 хашаа. Энэ 2000 хашаатай айлуудтай бид нар энэ хууль батлагдсны дараа хилцээр хийгээд
газрыг төр чөлөөлөж чадах юм бол бид нар энэ 2000 айлын 158000 га дээр 12000 айлын орон сууц нам ихвчлэн давхрын орон сууц барих. За энэнийхээ дараа тэр зурагт өгүүлж байгаа хоёр дахь нь энэ нийт 12000 айлын орон сууц баригдвал энэ дэнжийн 1000 хайлаас 5 буудал орчмын нийт 10000 айл өмнөх 2000 айлтайгаа нийт нь ингээд 12000 айл замын голын зүүн талын дархийн замын баруун талын хэсэг айлууд ингээд бүхэлд нь нүүлгэн шилжүүлж оруулснаар бид нар 700 га газрыг дахиж орон сууцжуулах юм төлөвлөлтөөр хөгжүүлэх юм одоо эргэцүү орчин бүрдэх гэдэг. За хамтд нь бид нар сая давуу сүрэн сайдын ярьж байгаа нөгөө сэлб сэргэлт хурдны зам за түүний бас нэг салшгүй нэг хэсэг болсон сэлбийн усны тохируулга бүх юм усан сан хоригдлуур үүсгэж үерийн усыг одоо зайлайлуулах юм боломжууд бас давхар бүрдэх энэ төслийг бид нар энэ хууль батлагдаад хэрэгжиж эхэлсний маргаашнаас бид нар нийслэл хот энэ төсөө өөрө хэрэгжүүлэх юм эргэцүү орчин бүрдэх гээд байгаа гэдгийг та бүхэнд хэле. Бидний орон сууцчлуулах төслийн өмнөх одоо алдааг бид нар бас энэгжлийн байгууллагууд гаргаж ирсэн. Цогцлбор байдлаар газрыг нь чөлөөлөөд цогцлбор байдлаар хэлсэн ерөнхийдлөгөөний дагуу орон сууцчлуулах ажил хийгэлгүй 3 айлын хашаа чөлөөлөөд 2 өндөр байшин барих замаар одоо энэ натур одоо дэнжийн мянга орчмын асуудлууд бол ингээд шийдэгдээд алдаа гарчаад байгаа юм аа. Энийг л энэ хууль эргэцүү орчныг энэ хууль авах гэж энэ хуулийн төслийг босруулж оруулж ирсэн гэдэг товчхон хэлээ. За би бэм цогцлоодын тэр юг хоёр гараа өргөө дэмжиж байна. Таны одоо оруулж ирж байгаа тэр танаас салбарын багцтын орон сууцны офисын барилгуудыг төвлөрүүлэх орчинд нь орон сууцны хороолыг барих сургууль цэцэрлэг дэд түвшний шийдэх төр энэ дээр өөрөөсөө бивэл миний ойлгосноор төрийн өмчийн ороо За одоо Улсын хурлын гишүүн нэм усрын учрал